За сайн бацгаана уу. За өдрийн мэнд. За Чехэд 12 өнгөрч байна. Тэгээ за тэгээд Монголд орой болчлоо. За тэгээд морин жилийн анхныхаа лайвыг хийх гэж байна. За тэгээд маш сайхан жил гарч байна. За тэгээд энэ жилийн цагаан сар маш сайхан болцоож байна. Монголд хөдөө гадаа бид хоёр бас нэлээд явлаа. Маш өргөн дэлгэр сайхан болж байна. Цаг агаарч сайхан байлаа. За тэгээд хэдүүлээ гал морин жилдээ одоо ерөөсөө маш ич хүчтэй, урамтай, зоригтой, хүсэл бүхэн хүн болгоны хүсэл бүхэн сайхан биелэх болтугай. Ийм сайхан жил мэдээж хэрэг одоо хүмүүс санхүүгийн бас нэг тогтолцоотой, санхүүгийн бас боловсралтай тийм болохоор шинэ анхныхаа лайвыг санхүү мөнгөтэй холбоотой зүйлээр та хэдтэй мэдэх зүйлээ бодож самдаг зүйлээ та хэдтэй хуваалцъя гэж ингэж хэлсэн. За тэгэхээр гадаадад ер нь бол маш олон хүн одоо ажиллаж амьдарч штэ тий. Ганц Чехэд маань биш тий. Маш олон гадаадад монголчууд маань тархан сууж байна. Хилийн чамдад маш олон монголчууд байна. За тэгээ оюутнууд байна, бизнес чиглэлээр байна. Ажил хийж байгаа массаар бол маш их байна. За түүн дотор бол Чех улсад бол бүр 15,000 шахуу монгол одоо ажил хийж хөдөлмөрлөж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгээ оюутан гэхээсээ илүү ажил төрөл хийж салингаас салингийн хооронд байгаа улсууд маш их байгаа. За тэгэхээр үүнээс хамгийн их анхаарал татах үс одоо масс нь бол яахаргүй ажил хийж удаан хугацаагаар одоо амьдарч байгаа монголчуудтай хамтсан ийм лайвыг өнөөдөр би хичээн хийх гэж байна. За тэгээд энэ лайвыг ерөнхийдөө бол санхүүга маш сайхан цэгцтэй авч яваа гэр бүлүүд, маш ухаалаг ээж нар, аав нарт мэдээж хэрэг зориулагдаагүй байх гэж бодож байна. Хамгийн гол нь бас нэг дөнгөж очоод бас нэг санхүү цалин мөнгөө бас зөв зохистой зохицуулах тал дээр нь бас жоохон нэмэр болох үс тийм мас зориулж байгаа энэ лайв байгаа. За тэгэхээр ер нь бол Чехэд байгаа монголчууд ерөөсөн цалингаас цалингийн хооронд байгаа нь ойлгомжтой. За тэгэхээр ер нь авч байгаа цалин мөнгө бол ерөөсөө тодорхой. За 1,000 евро, за 1,500 евро дэтлэн за нэг бүр сайн авч байгаа нь бол 2,100 евро авч байгаа. Тийм ээ. Тэр бол ерөөсөө цалин тодорхой. Байрны мөнгө бол ерөөсөө тодорхой. Нэг байранд орно. За чи тэр байрны эзэнтэй за сар болгон төдөн төгрөг, төдөн хорон төлнө. За 200-аас 500 евро ч гэдэг юм уу тий. Тухайн ямар хотоосоо, ямар дүүрэгт амьдарч байгаагаасаа шалтгаалж байрны мөнгнүүд ерөнхийдөө бол одоо бол маш их нэмэгдэж байгаа. Хүн ам ихтэй, үйлдвэрлэхтэй газрууд бол байр бол нэлээд хүнтэй байгаа нь ойлгомжтой байгаа тийм ээ. За тэгэхээр орлого зарлага бол ерөнхийдөө тодорхой. Та хэд маань за би нэг төдөн төгрөг цалин авна. За төдөн төгрөг надад үлддэгэ гэсэн томьёо бол угаасаа та нарт маань одоо байж байгаа шүү дээ. Тийм ээ. За бидний хийж байгаа нэг түгээмэл хідэн алдаа байдаг. За нэгдүгээр хамгийн том түгээмэл алдаан дээр бид нар юун дээр төвлөрдгөө гэхлээр ерөөсөө нэг тодорхой хугацаагаар яг за би төдөн жил ажиллаад, төдөн сар ажиллаад би Монгол буцнаа гэсэн тэр тодорхой нөгөө хугацаа байдгүй. За ерөнхийдөө жоох амьдраад үзье. За ихэнх нь бол за яг ямар ч хэсэн Европт нийлээд хэдэн жил болно. Хүүхдтэй очих юм чинь, хүүхдээ сургуульд өгчин, оюутан болгочих магадгүй, боловсралтай болгочих магадгүй. За бид нар өөрсдөө ч гэсэн жоохон стрессгүй, айтаахан 50 орчинд ингээд амьдрий гэсэн ийм зорилготой очдог. Очсон хойноо бас амьдрал ямар байх юм бол бас янзаар одоо эндээс Монголоос очиж байгаа байдлаас арай өөр андуу ташаа ойлголттойж байсан ч гэж болон зарим нь очоод бас нэг наад захын одоо бэрхшээлийг давах чадвар тухайн хүнээс шалтгаалаад ч юм уу янз бүрийн байдалд хүмүүс ордог. За тэгэхээр нөгөө хэд маань за ямар ч хэсэг нэг жил амьдраад үзье болохгүй бол тэгээ буцъя. Зарим нь бол за ерөнхийдөө болж байна да. За ямар ч хэсэг нэг 5 жил болчихъя. За нэг 10 жил амьдрчнаа ч гэдэг юм уу. Тэгэхээр ерөөсөө энэ хугацаа бол ерөөсөө маш тодорхойгүй байдаг учраас санхүүгийн хэлбэлцэлд яалтчгүй тэрнээсээ болж бас их шалтгаалдаг. Тэрнээсээ болж яахаар шалтгаалдаг. Энэ дээр бол таад маань бол санал бол нийлэх байх гэж бодож байна. Тодорхой хугацаа байхгүй, тодорхой зорилго байхгүй гэсэн үг тийм ээ. За ерөнхийдөө очсон хүмүүсийг бол тухайн орныхоо ер нь татвар төлөөсийн тал дээр татварын ямар ч ойлголт айгүй муутай байдаг. За би хэдэн төгрөгийн цалин аваад хэдийг би татварт өгчүү тийм ээ. За яг ерөнхийдөө бол жоохон ажиллаж байгаа нь бол за ямар ч хэсэн би нэг
их л өндөр цалин авах юм бол их л өндөр татвар төлөх юм байна гэж мэдэж байгаа боловч яг хэдэн төгрөгийг аваад байгаа юм. Хэдэн төгрөгийг би суутгаад байгаа, хэдийн би өрөнд өгöd байгаа, хэдийн би шагнал урамшлал авчих уу, хэдэн миний амралтын хоногоос үлдчих үү гэдэг. Одоо нөгөө цалингийн цэсээ унших тал дээр аюу нэгдүгээр хэлний мэдгүйгээсээ болдог, хоёрдугаар өөрийн одоо итгэхгүйгээсээ болж мэддэг хүнээс нь асуухгүй ч гэдэг юм уу. Тэгээ нэг дундчиг бараал нөгөө цуг байгаа хүмүүсээс ганц хоёр юм асуучаал тэгэл тэр асуултыг таачдаг. Тийм ээ. За мөнгө өсөхийг ерөөсөө маш хэрэгэлцэхтэй маш муу байна. Ерөнхийдөө мөнгийг бол ерөөсөө яаж би авсан цалингаа жоохон өсгий дөө гэсэн тал дээр бол маш тийм хувь хүний сахилга бат аягүй энэ дэр жоохон сул харагдаад байдаг. Иш нь бол ерөнхийдөө бол би та хэд зүгээр нэг өнөө маргааш олж харсан юм а биш. Би чинь чехэд бас зохимжээний бараг худлаа хийсэн 30 жил амьдарсан учраас тэрэн дээр анализ хийж энэ лайвыг би ярих юм шүү. Тэгэхээр та хэд маань бас дөнгөж очиод удаагүй байгаа хүмүүс маань баярлангуяа та хэд маань бас анхаарлаа төвлөрүүлээд одоо завгүй байгаа бол дараа YouTube дээр барсан анхааралтай сонсоорой. Та нарт маань бас хэрэг болох, бас дохио авах, бас жоохон санаа авах юм дээр гарна шүү. За тэгээд хамгийн аюултай юм мэдхийг хүсдэггүй. Мэдхийг хүсдэггүй гэдэг хүн хамгийн аюултай байдаг. За би төдөн дөрөнгөний татвар төлдөг юм байна. Чихэд тийм цалин авал тэгдэг юм байна. Бага цалин авал тэдийн хувийн л авчдаг юм байна ч гэдэг юм уу те. Эсвэл одоо миний цагийн цалин хэд чинь тэрийгэж мэдгүй явж байгаа туугаад явж байгаа хүмүүсүүд байна шүү дээ. Тийм ээ. За хөрөнгө оруулалтын бусдын санаа гэж боддог эхлүүлэхээс хайдаг. Би ерөөсөө нэг ийм л цалин авч байгаа юм чинь би хөрөнгө оруулалт гэдэг тухай ерөөсөө бүр бодхоос илүү гарахгүй юм байна. Миний амьдрал ерөөсөө ийм цалинтай юм чи би яаж хөрөнгө оруулалт хийх юм? Би яаж хөрөнгөлт хийх юм? Энэ бол ерөөсөө миний санаанаас цаашаа явахгүй асуудал байна гэдэг ерөөсөө өөрийнхөө нөгөө бодол санааг зүгээр л ингээд цочилчдаг. За энэ бол алдаа байна уу? Энэ бол үнэхээр түгээмэл бас нэг алдааны нэг байна. Зүгээр блок хийдэг. Өөрийнхөө ерөөсөө тэр цааш нь хөгжих тал дээр өөрийнхөө тэр мөнгөний хуримтлал гэж юу юм, хадгаламж гэж юу юм, тэр одоо хувьцаа гэж юу юм, тэр тухай ерөөсөө бодохыг бол нэгэд л миний цалин хааж хүрэхгүй байгаа юм чи би тэрийг бодоод яах юм? Гэтэл зүгээр л бүх юмаа ингээд блоклоо цочилчдаг. Цаашаа бодох шаардлагагүй гэж үздэг. За төр амьдрах учраас бид түрүү хэлсэн тогтворгүй санаа бодолтой байдаг санхүүгийн системд аюу хэлбэлзүүлдэг гэдэг чинь тодорхой бос байдал хүнийг бол хүнийг зүгээр цусгүй алдаг. Тэр алж байгаа юмныхаа нэг нь яалтчгүй санхүү чиний төрөвчөнд байгаа мөнгөнөө эхэлдэг. Нэгдүгээр чи тарих оюунаа төгччдэг. Ямар ч одоо зориггүй амьдрах гэсэн шүү дээ. Өнөө маргааш зүгээр идэж уугаал жорлон яваал ажилдаа яваал ингээл тэр нөгөө нэг өхрийн жим шиг ийм юмараа байнга ингэж явсаар аваад нийгэмтгэд 10 жил нийгэмтгэд 20 жил нийгэмтгэд 30 жил болцсон байдаг. Тэгэхээр тэр ямар ч төвлөрөлт одоо байхгүй яг тодорхой зориг байхгүй тодорхой төлөвлөгөө байхгүй байдал чинь энэ санхүү та мөнгөтэй болохгүй байгаагийн бас нэг том шалтгаан. Орлого олдог боловч хамгийн их үр ашиггүй мөнгө үрдэг. За энэ дээр ерөөсө хувь хүмүүс бол энийг сонсоод би бас яг тэгдэг штэ гэж хэлэхээр юмнууд гарна. Зарим нь би бол арай ч ингэдэггүй л дээ. Сайн байна. Тэгвэл тийм ээ. Хүн нийтлэг нэг тийм алдаа массын нэг алдаа юун дээр байдгүй гэхэлээ би цалин л их сайн авчээ байвал би илүү л их цалин сайн хийх юм бол илүү цагийн ажил их сайн хийх юм бол миний санхүүгийн байдал дээртнэ гэж ингэж алддаг. Ингэж боддог. Энэ бол ерөөсөө илүү цаг бол илүү баян гэсэн утгыг ерөөсөө хамгийн буруугаар ойлгодог. Миний цалингаар нэмчих юм бол миний амьдрал дэвшилж чинь гэж ингэж ойлгодог. Маш их одоо цалингаа нэмхийг хичээдэг. За нэг ажлаас гараад тэнд ч гэсэн 5,000 цааснаас илүү цалинтай газар байгаа юм байна. Тийшээ л явъя гэдэг ингээд зүтгээдээ оцсон байх байдгийг хэвээрэл байх байдаг нөгөө байхгүй нь хэвээрэл байх байдаг нөгөө өрөнд ордог нь хэвээрэл байгаад байдаг. Байх байдаг нөгөө зарлагаа гаргадаг нь хэвээрээ. Тарих оюун хэвээрээ амч мэдээж хэрэгцээ. Хэдэн дөрөг орж байгаа нь ерөөсөө шалтгааллахгүй ийм одоо тархины одоо тийм хандлага байна. Ер нь бол Роберт Кийосакигийн нөгөө нэг 21-р зууны бизнес дээр эхлээд яг бичигддэг шүү дээ. Ер нь бол дэлхийн одоо тэрбум 48 тэрбум хүмүүсийг нөгөө ажил орлого олох хэлбэрээр ингээд 4 ангилалд ингээд хуваацсан байдаг шүү дээ.
хөлсний ажлын секторын, жижиг бизнесийн секторын, дунд бизнес, том бизнесийн секторын, хөрөнгө оруулалтын ингээд дөрөв хуваацсан байдаг. Тэгэхээр тэр хөлсний ажлын секторын бол яахааргүй ганцхан Монголд ч, Чехд ч, Америкт ч мөн ялгаагүй яг ижилхэн сэтгэж явдаг юм. Цалингаас цалингийн хооронд цалин их л байвал би баяжин, цалин их л болох юм бол би санхүүгийн хэрэгчлээ төлөх, цалин их л байх юм бол миний амьдрал дэвшилчихнэ гэсэн ингэж л бодож явдаг юм. Тийм ээ? Тэгээд дандаа босоо даалгавар гүйцэтгэгч нар 8 цаг уу 8 цаг 12 цаг хийвэл 12 цаг хий. Өөрийнхөө сайн дураар Монгол явах ямар ч боломж байхгүй, дураараа акт авах ямар ч боломж байхгүй. Үнэхээр акт өвчтөй бол акт авах тэрнээс биш одоо тэгээд цалин мөнгөнд басна мэдээж хэрэг. За тэгээд их ажил тасаад ирвэл ажлаас ч хална. Тэр чинь хаач адилхан шүү. Чехт ч адилхан, Монголд ч адилхан, Америкт ч адилхан. За тэгэхээр энийг болоод ерөөсөө яг үүндээ бол хөлсний ажлын секторын бол яг би буруутгаж байгаа юм бол үгүй. Ягаад гэвэл угаас сэтгэлгээний хязгаарлалт яг энэ дээр бол яахаггүй одоо дунд бизнес эрхлэгдэх, том бизнес эрхлэгдэх хүмүүс хөрөнгө оруулагч сэтгэлгээ хөлсний ажлын сэтгэлгээнийхээс асууд асар ялгаатай байдаг хоорондоо. Тэгэхээр энэ дээр юу хэлж болох бид нар зүгээр л тархины сэтгэлгээнд дээр маш том өөрчлөлт хийхгүй бол бид нар яг цалингаас цалингийн хооронд их цалин аваач чиний амьдрал дэвшлэхгүй, бага цалин аваач чиний амьдрал дэвшлэхгүй гэдэг бас нэг онол юм дээр явагдаад байгаа байхгүй. За яагаад одоо Чехд очиж 2-3 жил болчоод магадгүй 20-30 жил болчоод чи өнөөдөр Монгол руу гэр бүл боцох бол мөнгөгүй буцаж байгаа юм бэ гэдэг асуудал чи өөрөөсөө асууж үзсэн үү? Энийг би бол ерөөсөө хүн болгоноос асуумаар байна. Мөн л нөө цалингийн сахилгаттай холбоотой асуудалтай, проблемтай, байн бүртэй байдаг, байн зээлэнд орж идэг банк руу гүйж идэг улсуудаас би энэ асуултыг асуумаар байна. Та банкнаас өчнөө зээл авчаад эсвэл та банк өчнөө гой ажилд орчоод өчнөө олон жил гадаадад ажиллачаад өчнөө боломжийн цалин авчаад яагаад өнөөдөр Монгол явахдаа өнөөдөр мөнгөгүй явж байгаа юм бэ? Монголд чиний Монголын дансанд мөнгө байна уу? Эсвэл чиний Чехийн дансанд мөнгө байна уу? Чи энийг өөрөөсөө асуусан уу? Чи ямарваа нэг эрсдэл болоход гівгэнд чамайг ажлаас салахад чамайг авраад гарах дор хаяж 2-3 сарын цалингийн хэмжээ чиний дансанд байна уу юу гэдгийг чи өөрөөсөө мэдв. Заавал асуухаар. Заавал шүү. Одоо бүх юмыг хэдүүлээ морин жилд ерөөсөө л миний хийж байгаа ярьж байгаа ураа ерөөсөө хэдүүлээ мөнгөтэй, цалинтай, орлоготой маш зөв гэр бүл, ухаалаг гэр бүл байя, мөнгөтэй гэр бүл байя гэдгийг л уриалах гэдэг гэсэн. Өөрөөсөө асуух зүйлсээс хизээ Монгол буцах уу? Хугацаа нь мэдээж тодорхойгүй. Гинэт халагдахад эрсдлийн корона санхүү бол хүн заавал хэрэг болдог. Коронавирус дөнгөж саяхан болсон. Тэр түүх маш бартагдаагүй л байгаа. Буцсан, зарим нь буцсан. За эдийн засгийн хямралыг би бас л ярьдаг, тийм ээ. 2009 оны эдийн засгийн хямралыг би дахиад ярьдаг. Энэ удаа дахиад яриа 10 жилд ингээд заавал давтарч яадаг эдийн засгийн хямрал болоход Монголд өчнөө хүү олноороо буцацгаарчлээсэн. За сар болгон тодорхой мөнгийг чи дансруугаа хийж гинүү. Чи 15,000 цаас, магадгүй 17,000 цаас авахд чи дор хаяж 2,000 мөн 3,000 цааш нь хийж гинүү. Тэр дадлыг чи өөртөө хөвшүүлэх гэж оролдож үзсэн үү? Үер болж исэн чи, гал ус болж исэн чи тэр мөнгө рүүгээ орохгүй байж чи чадах уу? Чамд тийм сэтгэлийн хатуужил байна уу чиний? Чи мөнгөтэй болъё гэж байгаа сэтгэлийн хатуужил хувь хүний сахилга бат эстэй энэ дэр заавалчгүй хэрэгтэй шүү. Заавалчгүй хэрэгтэй билээ. Би өөрөө биеэр үзсэн юм байна. Биеэр үзсэн учраас би өстө айгу бардам тайдтай ярьж байгаа байхгүй. Ийм алдаг бийж гаргач. Бийж саяхан айгу тэнийг өснийгаа ярьдаг. Тэрийг нуудгүй шүү дээ чинь. За, Чех дээрээ хийсэн хөрөнгө оруулалт чамд байна уу? За, даа ялангуяа 5-аас 10 жил, 15 жил, 20 жил, уучлаарай 30 жил амьдарч байгаа та нарт маань Чехэд хийсэн томоохон хөрөнгө оруулалтаа одоо чи өөрийнхөө зүгээр өмнө цаас тавьж байгаа тэрэн дээр хариултаа бичээрэй. Чамд хийсэн Чехэд ирчээд өөртөө гэр бүлдээ, үр хүүхдээ, ач зээдээ өөртөө хийсэн хөрөнгө оруулалт чамд байна уу? Асуулт, айгуу том асуултыг өөрөөсөө асуугаад хариултаа бич. Томоохон хэмжээний хөрөнгө оруулалтыг би ярьж байгаа шүү. За хэрвээ хөрөнгө оруулалт хийж хадгаламж байгаа бол түүнийг та тогтмол нэмж чаддгүй. Тэр хэмжээний сахилга бат чамд байгаа юу? За. Өнөөдөр Чехэд бол ерөнхийдөө нэг би түрүүн хэлсэнтэй нэг 1000-аас 1500 евроны цалин бол ерөнхийдөө бүгд авч байгаа шүү дээ. Тэр нууц биш шүү дээ. Тийм ээ?
За тэгтэл 100% тэр мөнгө үрээд дуусчихна. Бидний хажууд тэгж үрээд дуустдаг усуд маш их байсан миний хажуудлаа. Цалин буулаа маргааш нь мөнгө байхгүй зээлэд явдаг. Энэ бол нууц биш. За тэгэхээр та хэд маань одоо энэ байдлаасаа гарахын төлөө зүгээр хамтсан шумлал гаргах хэрэгтэй. Сэтгэлгээнд аюу том өөрчлөлт хийж өөртөө аюу том сахилга хотын хариуцлагыг өөртөө оноох чухал болоод цаг нь ирсэн. Одоо болно. Одоо болно. Алийн болгон хүнээс мөнгө зээлээл, алийн болгон хүнээс мөнгө гуйгаад, алийн болгон Монголоос мөнгө татаад, эсвэл одоо алийн болгон нэг буйны байгууллага шиг хүн болгоноор цалин буулаа Монгол руу байхын мөнгө шидээл нэх баян хүн шиг тэгсэн мөртлөө өөрөө бөө өөрний тул байж идэг хажууд нь. Алийн болгон тоглоом руу өгөөд, алийн болгон руу ямар ч хэрэгцээгүй тамхи татаад, алийн болгон баахан хосбод руу өгөөж пяунд мөнгө шатаагаад өнөө маргааш шин жаргалыг хөөгөөд 5-10 жилийн дараа чи өнөөдөр ийм их боломжтой цалин мөнгөийг алдсан байсныг би одоо тооцоон дээр таадтай одоо хэлж өгнө. Монгол руу банк тогтмол мөнгө явуулдаг улсуудыг би бас яг үдэ зарим нь бол ойлгочлаа л да. Үнэхээр дүүгээ оюутан болгочих гал эсвэл ээж аавдаа эмчилгээний мөнгө явуулаад үнэхээр гарцаагүй юмд бол чи дүүдээ буйны одоо тийм байгууллагын тийм юмнуудыг бол хийдэг л бах буйны одоо хүн шиг сайн хүн болж өгөхгүй л бол чи муу хүн нэр авч дугаасаа өчнөө гадаад амьдарчаад нэг ганц эмний мөнгө явуулж чадахгүй байх шүү тэгэл ах トゥ гэрээ нэг ярьцгаан тустай аюул ээж аваагаа харж хамтсангүй дүүгээ харж хамтсангүй өстө ганц дүүгээ харж чадгүй хуу яачсан манавш мавш гэл явуул мэдтэй аюул тийм ээ. За бас нэг түгээмэл нэг том алдаа нь байр авахтаа маш удаан шийдвэрийг гаргаж байна. Маш удаан эргэл зай, айдас, түтгэлзэл, найзын зөвлөлгөө, сайн муу зөвлөлгөөнүүдийг сонсноо тэр чи өстө янзын сонсон. За тэгэд яг шийдвэр гаргаж байгаа мөн өгөхөд үгүй хойшин тариал. Өнөөдөр Чехт ч байргүй, Монголд ч байргүй. За тэгвэл мөнгө аваа хурааж байгаа юм байлгүй гэхэд Чехт стансан мөнгөгүй, Монголд стансан мөнгө баг. Тэгвэл одоо яах гэж тийш очиж болж байна. Гадаадад яах гэж амьдарч байгаа юм гэж өөрөөсөө асуух хэрэгтэй. Гэтэ байр авах гэж Монгол Чехэд яваагүй. Би Чехэд зүгээр ингээ тайван амьдрах гэж ирсэн л гэж магадгүй л дээ зарим нь бол тийм ээ. Тэр хүний сонголт л доо. Тийм. За бас нэг түгээмэл алдаа бол ажлаа маш их сольж байна. За миний мэдхийн одоо тийм ч ажил олмоор байна, ийм ч ажил олмоор байна, тийм ч мансартайгаа таарахгүй, тийм ч манай хамт олон, тийм ч новш ингээл одоо ингээл дандаа дэрэгдэхээ буруудгасан тийм хамтлага айгүй их байдаг, хувь хүн тийм их байдаг учраас тэр хүн байсыгээ л ажиллаа соль. Тэгэж их ажиллаа сольдог хүнд санхүү одоо цэгцтэй байх хүний ажиллаа сольж байгаа хүний тогтмол нөгөө нэг байнга орж исэн тогтмол нөгөө нэг орлого нь ингээл буураад дараачийн ажилд ортол бас нэг сар 2 сар алдчихдаг. За тэр хооронд ямар ч цалингүй нөгөө байрныхаа мөнгөний өрөнд орчдөг. Ингээл нөгөө нэг бас л хэлбэлцээд эхэлдэг. Нөгөө ганхаад эхэлдэг нөгөө санхүүд. Тэр бол ажил солих бол маш их хүний ганхуулдаг асуудлын нэг. Яалтч юм уу, тийм ээ? Маш их түгээмэл хийдэг бас нэг том алдаа юу вэ гэхээр бүр цалин буухаас өмнө асар их худалдаа авалтыг хийчихдэг. Асар их зээлээр баг авчдаг. Яа, уучлаарай хүүхдүүд минь та хэд маань одоо ерөөсө чиний авч байгаа бараа тэ за би нэг энэ үзгийг л одоо за цалин буухаар найз нөхчий гээл ингээл авчдаг. Цалин буухаар найз нь ёо энэ үдэш ямар гоё за өстө янзын гоё юм байна нарны шилэн өстө энэ зүүн өстө гоё шилтэй боллоо. Цалин буухаар найз нөхчий. За энэ өстө гоё оо өстө гоё битмэн байна. За энэ чинь ёо энэ өстө гоё тос байна. Ямар гоё тос вэ? Нэрээ солонгос тос байна. За найз нь цалин буухлаар өгчээ. Цалин буухаас өмнө та цалингаа бүгдийг үрээд дууссан байвал яах вэ? За бүгдийг байг гэхэд за нэг 1000, за нэг 100, 200 евро бол дуугүй та нар зээл хийж байгаа. Хийж байгаа улсууд энэ дэр өөрсдөө зүгээр буугаад өгч хүлээ зөвшөөрөд. За тэгээд дөө цалин буухлаар лөө нэг нөгөө авсан одоо нэгэнд авцсан ч одоо өхөөстэй гээл л та урвайгаад наашаа харж энийгээ цаашаа харж уурлаад ингээл нөгөө мөнгө өхөөсөөр яах юм бэ? Хүний энийг авцсан ч өвчл таарна штэ. Яас их зээлэн дуртай юм бэ гэж бас нэг энэ шүүмжилмээр. Цалин буухаас өмнө чи угаасаа буугаагүй цалин зүгээр айл хизээний ингээд зүгээр зарцуулаад дуусгацсан байгаа бол яах вэ? Байрандаа өгөн, цахилгаан тогоо өгөн, өөр зээлэндээ өгчин, банкныхаа зээлэнд өгчин. За дээр нь хувь хүмүүсээс авсан
болсон болоогүй хэрэгтэй хэрэггүй баахан юм худалдаад авсан тэрийг төлнө. Найз цалин дээр өч. За энэ бол одоо айгүй олон жил удалчилж байгаа шүү дээ. Ерөөсөө тэгээд нөгөө бараа зарж байгаа улсуудыг ч би буруудах ч юм биш. Гэвч чинь худалдаа 8 хийж байгаа ашигтай ажиллахыг мэдээж хэрэг хүсэж байгаа. Гэхдээ авч байгаа хүмүүс тучир байгаа үстэй. За найз нь яг мөнгөтэй олох дээрээ наадах чинь үнэхээр тооцоо хийгээд цалингаас маань бас боломжийн мөнгө гарах юм бол наадах чинь авна гэдэг ч юм уу. Эсвэл одоо за энэ удаа найз нь наадах чинь авах шаардлагаалгаа дараа хэрэгтэй болвол найз нь авна гэж ингээл бэж яагаад болдох юм бол гэж бас боддог л доо. За онц зориггүй Монгол явж зардлыг гаргадаг. Зүгээр л нэг баяр өнгөрөөгчөд буцаад явж гэх мэтлээ. За яг хөө тэгэл одоо тэрийг бас янз янзаар одоо тайлбарлах алга л та. Гэхдээ нэгэндээ Монголд иж байгаа юм чинь бас нэг том ажлыг нуглаад ард нь гаргаад үнэхээр чи зардал гаргаад Монгол явж байгаа юм чинь тэл гаргасан зардлаа буцаж олохын хэмжээний нэг том ажил амжуулчаад буцаад Чех рүү явж ивэл яасан юм. Зүгээр гулаа дараад ямар ч ашиггүй зүгээр нэг айл хэсчид буцаа явж. Энд чинь бас цаана бас л их хэмжээний мөнгө шүү дээ бас л тий. Зүгээр олдог мөнгө биш шүү дээ. За акт авдгийг бол маш их ярьцгаадаг. Гэхдээ ер нь бол хэдүүлээ акт авч зүр гүрийдлэл ажил хийнэ. Урчлан сэргийлэх дээр бол үнэхээр бие хайчаал тэгэл нөгөө илүү цаг хийгээл завал гаруул өөр ажил хийгээл ингээд явсарал нуруу туруун ч өвддөг хөл гаранч хавддаг хөлний шүрмэсч татдаг булчинч томордог одоо ерөөсөө тэгэл нөгөө янз бүрийн өвчин тэгэл зүрх даралт маралт гэл ингээд янз бүрийн асуудал гардаг нөгөө нэг хайр найргүй бие хайрлахгүй ямар ч урчлан сэргийлэх асуудал хийхгүйгээсээ болоод тэр хүн чинь ямар машин байгаа биш үү сэлбэг байхгүй шүү дээ биднэрт. Тэгэхээр нөгөө ямар ч өөрийгөө хайрлахгүй байснаас болоод одоо тэгээ нэг баахан эм тамд эмнэлэг явна, эм там аавн, эмнэлэгт хэвтэн. За тэр болгон чинь тэгэл зардал. Ойлгомжтой шүү дээ. Хин та нарыг үнгүй имжлэх юм. За яг ВЗП чинь зүгээр биш шүү дээ. Та нарын цалин дээрээс ч авдаг үсттэй. ВЗП үнгүй гэж ярьдаг би өөрөөсөө эрс эсэргүүцдэг. Цалин дээрээс ч авдаг шүү дээ. ВЗП та нарт Чех улс үнгүй өгч гин гэж бодож байна. Үгүй шүү дээ. Ямар ч даатгал адилхан шүү дээ. Цалин дээрээс ч суудагдаг үсттэй. Нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгал урьдчилан та нар төлдөг шүү дээ. За би нэг өвдөлтөөр наадах мөнгө чи хэрэглэнэ гэд тушаадаг үсттэй. Тэгэхээр хэдүүлээ хэдий чиний их орлого олон төдий чиний ядаж нэг 100% цалин авлаа гэхэд 5-аас 10% нь бол өөрийнхөө эрүүл мэндэд, өөрийнхөө дархлаанд, өөрийнхөө одоо юунд одоо хоолны нэмэлт бүтээгдэхүүн заавал хэрэглэж одоо өөрийнхөө дархлааг сайжруулах тал дээр залуу байгаа дээрээ өөрийгөө арчил цовлж авахгүй бол нас явах тусам хүм улам ядардаг. Нас явах тусам хараамууд, нуруу өвднээс элдв өнгийн зовлонтой болдог шүү дээ ер нь. Тэ? Тэдэм болохоор би өнөөдөр залуу байгаа юм чинь гээд ингээд сэгсэгнээд гүгээд байдаг маргааш нэг мэдхэд л яваа миний өөр нуруустай амар өвддөг болсон шүү дээ гэж ирээ явчихдаг байхгүй. Тийм болохоор бүгдүүд маань ерөөсөө хизээч өөрийгөө хайж болохгүй. Орлого олох тусам өөртөө эрүүл мэндийн хөрөнгө оруулалтыг бий уустай энэ дээр бол номер 1 таад маань эрхэмлэж аваарай гэдгийг дахин захий. Ер нь энэ тухай би лайв аягүй хийдэг шүү дээ. За цаашаа явъя. Хит үнэтэй хит тав тухын байранд амьдрахыг эрмэлзэж байна. За энэ бол ерөөсөө үнэхээр хит бүр ерөөсөө за интернет авах зураг байхгүй юм уу? Тэм диван байхгүй юм уу? За гэл ингээл. Тэ гэтэл нөгөө байр чинь тав тухтай байх тусам үнэтэй. Тэгэл очичоод ерөөсөө олигтой цалин мөнгөтэй залгаагүй байж, орчинтойгоо сайн танилцаагүй байж, чек хэлээ сайн сураагүй байж, хууль дүрмийг огт мэдхгүй бай, танил тал огт байхгүй байж байгаа мөртлөө тав тух хайгаал нөгөө эхнийхээ 2 сарын цалин буухад тэгэл нөгөө тав тухтай хамаг мөнгө өгөөд тус. Өө чи яста мөнгө хураадгүй навшиг газар байна гэдэг нөгөө чек муулаад сайлаад явж эхэлдэг. За тэгэхээр энэ дээр бас бодох хэрэгтэй. Хэмнэх хэрэгтэй, тог усаа хэмнэж сурах хэрэгтэй. Европод амьдарч байгаа бол тог усаа хэмнэж сураагүй бол та уучлаарай шүү. Одоо би энэ Монголд нэг түгээмэл юм хараал жолонд ороход айлууд ерөөсө читэн унтрахгүй харагдах юм. Коридор нь читэнтэй л харагдах юм. Коридорын читэн ерөөсө хүн коридороор явахгүй хаад тэр читэн яагаад та нар унтраад юм бэ гэдээ би өөр хэлдэг шүү дээ. Хаана эн чинь мөнгө яваад байгаа шүү дээ. Монголд бол инкас нэг хямдхан юм чинь гэдэг юм.
Чехэд бол ерөөсө амар халуун байж байгаа чинь пара эцдэр нь тавьчихсан мөртлөө почка онгоолгоод явуулгуучлаараа та мөнгөтэй болохгүй. Жодлонгийн ус гоожод ахад та тэрийг янзлуулахгүй бол байрныхаа эзэнтэй хэлээд янзлуулахгүй бол таны мөнгө чинь яваа л байна. Өнөөхөл нөгөө 1000 евроныхаа цалингаас чи төлөөлнө гэсэн. Жодлонгийн ус бол бүр гата идэх шүү. Тэрэндээ хүүхдүүд мөнгөн дээр бас анхаарал тавилан болж хэлэхэд. Тэгэхээр орлоо том өрөөндөө орлоо хордоо унтраа. Химнэх ус илүү дутуу гоожуулахыг болоод өстэй янзын хэмнэж авах хэрэгтэй. Ус халуун ус ялангуяа аюун үнэтэй. Газ үнэтэй, тоог үнэтэй хямдхан юм ерөөсөй байхгүй шүү Европт. Тэгэхээр тэр химнэх гэдэг дээр хэдүүлээ айгүй фокуслах хэрэгтэй байлж байгаа анхаарах хэрэгтэй. Өө ихтэй инкасаас амар их гарсан бахан тэгээд жилийн зөрөө гардаг ч яав те. Хэмж чадсан нь бол буцаагаад тэдэнд өөр болоод авчдаг байхгүй. Хэмж чадаагүй нь бол айгүй их мөнгө төлдөг. За айлчид маш их цуглуулдаг. Бие биенийхээр амар хэсдэг. Тэгээ юу гэж байгаа юм бэ ёо. Энэ ч бид нар ажил хийж жоохон амьдралаа дээшлүүл нэг 5-10 цаастай болох тийм зорилготой л очиж байгаа шүү дээ. Ер нь тэгэхэд чинь л одоо өнөө их олон нөгөө нэг Монголын баяр чад ерөөсө дуусахгүй. Тийм ч төрсөн өдөр, тийм ч наадам, тийм ч цагаан сар, тийм ч юм даа. Тэгээд би юунийхээ хийсэл тэгээд одоо тэгэл ууж идэл за хистгүү ууж иддгүү хүүхдүүдийг би хийжээгүй шүү. Өнөөхөл нөгөө тэгэд 5-10 цаасаа зогсуулж чадахгүй байгаа масруул хандаад байгаа шүү чинь. Энэ миний яриа. Өргөө зардал маш их хийж байна. Таних, арх, харсан таалагдсан болгоноо дэлгүүр рүү ороод авна. Супермаркетуудын дөрөн байдаг чинь маркетинг одоо худалдааны маркетинг дээр яг хүний нүдэнд тусаад яг авмаар санагдал хамгийн түрүүчийн игнэт хамгийн одоо их удаан зарагддаг юмнуудаа хамгийн түрүүний полкон дээр тавьдаг. Хоёрдугаар болгон дээр тавьдаг гэдэг гэсэн тийм дөрөмтэй шүү дээ чи бүр. Яг хүний нүдэнд бүр илт ингээд тусаад за энийг авахгүй л нэр үнэхээр болохгүй байна гэж ингэж харагдтууд л тийм маркет супермаркетууд хэрэгэлдэг гэж байгаа байхгүй. За тэр нэг дээр нэмэх нэг ёо тийм юмд бид нар хуурдах одоо бол бид нар одоо болох хэрэгтэй байхгүй. Ямарваа нэг хугацаанд дуусж байгаа ямарваа нэг юм хурдан зарах шаардлагатай болоод тийм бонусуудыг ашигладгийг та хэд бол их ч одоо мэдмээр юм да тийм ээ. Тэг. Харсан таалагдсанаа ямар тооцоогүй хөө энэстэй ямар гоё. За энийг авчи гэн. Ямар ч нөгөө тооцоогүй нөгөө цалингаа бариад дэлгүүр хийсдэг. Тэгэл нөгөө авах хэвээр хүнсээ цуглуулчих гутаа нөгөө цалин байгаа юм чинь овоо хэдэн дөрөв байгаа шүү дээ. Төрөвчөнд нь явж байгаа. Тийм болохоор өө эстэй энэ ямар гоё тавиур бай. За энийг авчи гээл нөгөө түрээсэлж байгаа байрныгаа тогтчуулаад байх юм тэр. Чиний байр болоогүй хахад тэр байрыг ер нь тэгж их тогтчуулах, тэгж их тав тухтай байлгах шаардлага байгаа ч юм уу гэж бодохоор байгаа байхгүй тий. Яг өөртөө бодлоод авсан байрыг бол ойлгомжтой болно шүү дээ мэдээж ярих гоё болно. За энэ дээр би ямар санал хэлэх гэж байна гэхлээр ерөнхийдөө бол нийт цалингаас 60%-ийг яг амьдралдаа зохицуулаад 20%-ийг хуримтлуулаад 10%-ийг яг хамаагүй тэр Монголын данс маасанд хийн үү яа хадгалаад тийм ээ. За тэгээд үлдсэн 10% бол цэвэр хөрөнгө оруулалт, оюуны хөрөнгө оруулалт хийх заавал хэрэгтэй. Оюуны хөрөнгө оруулалт, эрүүл мэндийн хөрөнгө оруулалт нь заавал 10% зарцуул гэж л их чинь зөвлөхөр юм байна. Тийм. Ингэж нэг балансарч ингэж тооцоог ингэж л ялгаж салахгүй бол нэг төрөвчөнд байгаа юм чинь юусоо тэгэл бүгдийн үрээд дууссан байж. Нэг мэдхэд аялмаар байдаг аялийн мөнгө байхгүй. Нэг мэдхэд нэг айл тучмаар байдаг, урагдаад байдаг бэлгэний мөнгө байхгүй. Бас л нөгөөдхөөс зээл нэг эсвэл нэг бэлэг зарж байгаа хүнээс зээл бараа авчна. Тийм ээ. За тэгэхээр энэ дээр нөгөө нэг 5 давсны систем гэдэг чинь ашиглаж ээж би бас нэг арай цэгцтэй болсон гэж би таад ярьдаг шээ. Тэгэхээр хүн арай өөрийгөө ингээд нөгөө нэг зарцуулж байгаа орж байгаа орлогоос шалтгаалаад зарцуулалтаа ингээд хянаад аюугаа ингээд явчихдаг юм билий. Тий. За тий. За тэгэхээр энэ дээр нэг аюу анхаарах юм за нэг дараа тэгж хагаад болно. За оюунагч минь наад хавримтлал хадгаламж яах вэ тэгээд энэ жилдээ би ямар ч хэсэг ихнэрээ авчи энэ жилдээ би ямар ч хэсэг хүүхдээ авчи хүүхдээ аваагүй ихнэрээ аваагүй байсан чи хуримтлал шууд 0-с шууд нэг коронавирус хамаагүй их л гэдгийг л би таад зөвлөх гэдэг. Хугацаа алднаа. Хугацаа гэдэг чинь алт шүү дээ. Цаг гэдэг чинь амар үн цэнтэй байдгийн байлаа шүү хүүхдэд нь. Тий. За нэг тэгж жагаад болноо. За нэг ажлаа соличоод нэг хуримтлуулнаа. За нэг үр хүүхдээ авчиж ихнэрээ авцсныхаа дараа би нэг хадгаламж нэ. За яг тэгж жагаад нэг нэ. За тэгж жагаад нэг болноо олно.
хутлаа шүү. Өөрөө ч хурчин л гэсэн үг шүү. Хойшин тав. За ярина гэдэг шиг тэр шиг за тэгж байгаа нэг болно гэдэг чинь хамгийн хутлаа зүйлийг нэг байдаг. За энэ дээр ямар түгээмэл алдаа гаргадгүй гэхлээр бид нар орлого оллоо. Тийм ээ? Орлого оллоо. Зардлаа шууд хийж эхэлдэг. Тэгээд юм үлдвэл хадгална гэж ингэж яаж. Гэтэл яг үнэндээ болоод орлого оллоо. Хадгалах ёстойгоо хэдэн төгрөг чи төлсөн байгаа гэр бүлдээ 500 крон уу 5000 уу тэрийг хадгалчаад үлдснийгээ зарлагдана л гэж ингэж тооцох нь хамгийн зөв байт юм билээ шүү. Тиймээс биш орлого олчоод зарлага хийчихээ за нэг 5 цаас үлдвэл тэрийг цааш нь хийндэ гэж л байхгүй бол тэр чинь угаасаа. Сайн логик ойлгогдсон уу те? Тэгэхээр орлого олчоод те миний бодлоор болоод орлого олчоод хадгалах хэдэн төгрөгөө цааш нь хийчээд өөрөөсөө холдуулчаад тэр хаан банкныхаа дансанд хийн үү эсвэл тэр споричи үүчит хийн үү өөрийнхөө чески банкнд хийн үү тэгээд үлдсэндээ зарлага тооцноо. Ингээд сурчвал их зүгээр юм билээ шүү. Эсэргээрээ байж болохгүй. Эсэргээрээ байх юм бол та хизээч мөнгөтэй болохгүй. Хизээч та нэг сайхан нэг дараа нэг цалингаас дараагийн цалин ороход нэг 5 цаастай аваа миний мөнгө сайхан өсч шүү гэж ингэж бодох мөнгө үлддэггүй л байхгүй. Хүн чинь ерөөсө мөнгийг олоход хэцүү зарцуулахад аюу амархан шүү дээ. Доороо байхгүй үрдээ л тус. Энэ ч 20 крон юм байна. Энэ ч 100 крон юм байна гэж ингээд шалчиг балчиг хийгээл очиод худлаад авчдаг. Нөгөө 50 100 чинь нэмэгцээр нэг битгэд амар их мөнгө болцсон байдаг. Авахд тэгээд үнэхээр яг хэрэгтэй байгаа мөнгө гэхээр тэр амьдрал огт хэрэггүй юм удлаад авцлаа. За. Бидэрт 3 төрлийн хуримтлал байх хэрэгтэй гэж байгаа. 3 төрлийн одоо хадгаламж хуримтлах юм сан байх хэрэгтэй гэж байгаа. За энийг бол би яхахгүй номноос нөгөө уншсан номноос та хэд жишээ тарч байгаа. Энэ бол ингэж байгаа. Ажилгүйдлийн сан. Тэр бол доор хаяж 3-6 сар чамайг ажилгүй болоход чамайг аврах сан. Ажилгүйдлийн сан гэж заавал үүсэх ёстой. За хоёрдугаар зорилттой сан. За тэр нь бол чи байр авах уу, машин авах уу, те Монгол буцах уу, тэр мөнгөө тийшээ нь хийн. Зорилттой хадгалах гэсэн үг тэр чинь тийм ээ. За эхнийх нь бол ажилгүйдэлгүй болох маш амархан. Яг л бид нар хүний нутагт дандаа ажил гуйж царайчилж очдог яг нэг үгүй хэлгээд. За тэгээ ажилгүй болчих юм бол 2-3 сар чи ажиллаа хайна. За тэрэнд чи ажилгүй болчих байгаа юм чи 2-3 сарын хугацаанд чи тэр ажилгүй болсон хугацаанд байрныхаа мөнгийг, хоолныхаа мөнгийг даах хэмжээний мөнгө чиний дансанд байж ах хэрэгтэй гэсэн үг байхгүй. За хоёр дахь нь бол чи юуны зорилттой сан байх хэрэгтэй. Байр машин авах уу эсвэл Монгол буцах уу тэр мөнгийг ерөөс байхгүй юм шиг цааш нь хийх хэрэгтэй. Нэмж байх хэрэгтэй тэр мөнгнүүдээ. Сар болгон цалин дээрээс нэмж байх хэрэгтэй. Монгол буцахад чинь нин яралтай Монгол буцах бол чи хинээсээ гуйгаад бас л зээл аваад явах уу. За тэгээд 3 дахь нь өсгөх сан. За өсгөх сан нь мэдээж томоохон хөрөнгө оруулалтаа хамаарна. Энэ бол мэдээж хувьцаа, алт, одоо бирж тийм ээ, бонд одоо юу байдгийг тэрэндээ бол заавал ингээд нэг данс нийцсэн байх хэрэгтэй. За энэ 3 сан бол хүний амьдралд ерөөсө гэр бүлд заавал байх хэрэгтэй 3 сан юм шүү. Тийм ээ? Тийм багц. За жишээ нь чи 25,000 кроны цалинтай гэж бодъё. Ер нь 25,000 цаасны цалин гар дээр авлаа гэж бодъё. Гэр бүлийн 2 хүн 50,000 кроны цалин авна штэ. 50,000 крон гэдэг чинь 2,000 евро. За Монголоос миний лайвыг маш их сонсдог болохоор 1,000 евро ч нь бол 4 сая гэр бүлийн 2 бол нэг 8 сая гэдэг юм бацаагаар штэ. Тийм. За үүнээс та байранда 20,000 өгчин. Тог ус инкасныхаа мөнгөнд тог ус халуун ус хүйтэн усныхаа хэрэглээнд нэг 5,000 өгчин, хоол хүнсээ нэг 5,000 хэрэглэчин, сим интернетээр төлчин. Тэгээд цаана та нарт доор хаяж 20,000 цаас үлдэн нэг гэр бүлээс гэж зүгээр дунджаар бацаал 20,000 цаас нэг гэр бүлээс үлдээ. Эхнэрээс 10,000 үлдэн, нөхрөөс 10,000 үлдээ. Ичтэй 25,000 цаасаас 10,000 үлдэхгүй юу? Би бол яг өнөөдрийн ханшаар бодож байгаа шүү бас. Өнөө миний дүрмээрээ нөгөө дүрмээрээ амьдрал 60%-аар хэрэглэнэ. Нөгөө 25,000 кроныхаа цалингаас 60% нь амьдралдаа хэрэглэнэ. Тийм багаз хуримтлалдаа 20% хийн, хадгаламжтаа 20% хийнэ. За
Тэгэх юм бол 20,000 төгрөг цалин үлдэж хахад та жилд тэр чинь 240,000 гаруй болно. Йоо аюу сайн мөнгө хүрвэл. Нэг жил чи нэг тогтмол ажил хийгээ. За ёо. Ямар ч өөр зээл тавихгүйгээр 9 шидийн юм авахгүйгээр харснаа авахгүйгээр шалдар болсон болоогүй юмд навсгахгүйгээр ингээд мөнгөө хадгалаад үлдэх юм бол чамд 20,000 цаасыг жил хадгалахад 240,000 цаас чиний дансанд байж ин хинч чамаас булаахгүй тэр мөнгө байж ин. За тэрийг чи үрхгүй. Тэртээ тэргүй чиний хэрэглээний зардал тэр тооцсон байгаа би хасцсан байгаа. Амьдралын 60% чинь орсон байгаа тэр мөнгө чинь. Байхгүй мэд цааш нь хийн. Тэгэхэд 5 жилд сая 200,000 гаруйны цалин мөнгө чамд хоримтлагдана. Сая 200. 5 жил чехэд амьдарсан байхад зах хэмжээний мөнгө хоримтлуулаад харин сүүлийн үед орон оцсон хүүхдүүд маань залуучууд бол бас зах хэмжээний мөнгө хураагаад чадаад байгаа шүү дээ. Чадж байгаагаа надад бичдэг. Би баяр хүргэдэг. Овоо болгоцсон шүү мөнгө гэдэг. За тэгтээ бид нар хадгалахгүй одоо ингээд Монголда байр болгоно. Маш сайн байна шүү дээ. Энэс илүү яах вэ? Чулуу болох хэрэгтэй шүү дээ. Тэгтээ тэргөө чехэд банкнд мөнгө хадгалахад маш хүү багтаа учраас бас нэг ашигтай биш. Тийм ээ? За тэгэхээр тэр чинь мөнгө нь өсөд ирж байгаа хүн дараачих мөнгийг өвшөө цааш нь яаж өсөх үү гэдгээ одоо бодож эхлэх нөхцөл хүн чинь. Тархин ажиллаж эхлэх шүү дээ. Мөнгөтэйгээ харьцаж эхэлнэ. Мөнгөнийхээ эзэн болно. Мөнгө чиний эзэн биш. Тэгэхээр энэ чинь одоо сая 200 корон ч нь бол яг одоо короныг 170-аар бодоход 20 сая төгрөг байлаа. Монгол мөнгөөр бол 20 сая төгрөг чинь бол нэг 5 жилд бол нэг 2 өрөө байрны одоо хипотекийн одоо жишээлбэл ихний хуримтлалыг цуглуулсан байна гэсэн үг байхгүй юу? Чи хурдан төлөвлөгөө байхгүй юу? Хүн сахилга баттай байх юм бол төлөвлөгөө айгүй хурдан байж болох юм байлээ шүү. За энэ дэр их чинь сонирхуулаад та эдээ тамхи пиагн дээр тооцоо гаргаад өгье. Тэгээ тоглоом 3 дээр. Та нар хичнээн төгрөг үрдгийг би одоо та эдээ гаргаад өгье. За тамхин дээр жишээлбэл тамхи татдаг хүн хамгийн ашиггүй, хамгийн хэрэггүй хог ерөөсө та нар тамхинаас шууд татгалццгаа. Дүүмэн бол над тамхи бол хамгийн чамд хэрэггүй, хамгийн чамаа хордуулдаг, хамгийн чиний уушгийг гэмтээдэг, хамгийн гэр бүл санхүүг жинхэнэ байхгүй болгодог энэ чинь нөлөөлдөг юм чинь тамхи шүү бас. За тэгэхээр за тамхи 100 короноор бодоход нэг сард бол чи 3,000 корон татчихж байна. Бүтэн жилд бол чи 36,000 корон татчихж байна. 5 жил 180,000 корон. За энэ Монгол мөнгөөр бодоход 30 сая төгрөг. 10 жилд чи тамхи татсан. Чехэд тамхи татах юм бол те 60 сая төгрөг чи татсан байх юм биш. За чехэд одоо 10 жил болж байгаа хүмүүс байна уу? Байгаа шүү. Байгаа шүү. Аюух байгаа. 60 сая төгрөг бол ёо Монголд бол амар их мөнгөтэй тий. 10 жил 60 20 за 20 жил чехэд амьдсан бол 120 сая төгрөг. Ёо нэг өрөө байр, хоёр өрөө байрны мөнгө бараг татчихсан байна шүү. Тийм байгаа. За тэгэхээр тамхи хэстэй ийм амар үнэтэй гэж ойлгох хэрэгтэй. Та нар дахиж хэлэхэд тамхи бол жилд 36,000 крон, 5 жил 180,000 крон чи татна шүү. А тэр татж байгаа тамхиа хадгалаад тамхиныхаа мөнгийг бүр шат тамхи авсан гэж тооцоод бүр данс руугаа хийгээд бай. Тэгэх юм бол чи ердөө жил 36,000 крон хэн чамд өгөх юм? Тэгээд тэрийг өсгöd байна. Тэрийг цааш нь өсгöd. 5 жил 180, 10 жилд 30 сая. Ёо 10 жил 360,000 крон. За пяв. За чек пяв бол чек орон бол пявгоор бол зөв ёстой үнэхээр цаашиг удаг шүү угаасаа тий. Пявыг бол цаашиг удаг. Гэхдээ одоо гожрон пяв болоод үнэхээр үнэтэй болсон байлээ. Тийм болохоор одоо ерөнхийдөө пявыг өдөрт 65 короноор би яг дунджаар бодож байгаа юм л да. Тэгэхэд бол 30 хоногт та 1950 короны пяв уучна. Жилд 23,400 короны пяв уучна. Өөрөөр хэлбэл жилд биш тий 1000 евроны пяв уучна. Яагаад тэгж байгааг гэхэлэр нэг хоспод орсон ганцхан пяв уугаад гарна гэж өстө байдгүй л байхгүй юу? Доор хаяж 2 юм 3-ыг уужиж гарт. Тэгэхээр 5 жилд хэрвээ та өдөр болгон яг нэг пяваар тооцоолгоч штэ 117,000 короны пяв уугаад 10 жилд
Монгол мөнгөөр 40 сая төгрөгийн пяв ууцсан байх юм байна. 234 мянган крон гэдэг чи амар их мөнгө шүү. Тэ. За тэгээд би энэ дээр ингэж бодсон байхгүй 40 сая төгрөгийг 10 жил 40 сая төгрөгийг 10 жил ингэж бодоход 3 аяг дор хаяж уудаг хүн болоод ерөөсө 120 сая төгрөгийн өөрөө байрны мөнгийг бол зүгээр л өлхөн айл хизээнд уугаад дуусгацсан байна та нар. Чехэд чи 10 жил болсон болоод за дунджаар нэг өдөрт нэг пяваар дунджаар бодоход чи 40 сая төгрөгийн пяв айл хизээ ууцсан байна. Тэгээд 3 дахиж уудаг олон нэг уудаг хүн бол тэгэл 120 сая нэг өөрөө байрны мөнгийг бол зүгээр 10 жил өлхөө уугаад дуусчихна гэсэн. Зөвхөн пяв штэ. За дээр нь танихаа дотоод пява уучих юм бол чи бодоод 120 сая дээр нь сая 60 сая. Ингээд 200 сая төгрөгийг зүгээр ариг пяванд 10 жил чехэд чи 10 жил болох юм бол ингээд ариг пяванд 200 сая төгрөгийг дуусгах юм байна. 2-3 өрөө байрны мөнгөөр зүгээр пяваар тамхи татсны төлөө. Яа чек гэхдээ юм амар үнэтэй. Би өөр хямдхнаар бодсон байгаа шүү пяв тамхиг. Тэгээд дахин хэлгээд нэг хоспот гэдэг чинь нөгөө пяв уудаг газрыг хэлдэг шүү дээ. Зингийн газрыг тэнд ороход бол монголчууд бол доор хаяж 2 юм уу 3-ыг уучлаа. Зүгээр ганцхан пяв уучаад за нэг сайхан ганцхан пяв уучаад гарыг тэгээд тун ховор бахаа уу баг. За тэгээ хамгийн аюул болж байгаа чехэд мөнгө тортохгүй байгаа улсууд тоглоом тоглодог улсууд бол хизээч мөнгөтэй болохгүй. Гэр бүл нь хизээч чадчихвалтай байхгүй. Би ингэж боддог аахгүй 40-оос дээш насны хүмүүсээ та нар минь одоо ерөөсөө одоо жинхэнэ одоо үр хөвгтэй тусалдаг ачцээд тусалдаг одоо яг тийм насан дээр өөртөө тоглоод төгөлдөр хөр тоглоод ингэ явж байгааг би бол ерөөсөө одоо бол баг ойлгоход бэрхэл болчиход байна. Яагаад гэвэл ямар их мөнгө үрдийг та нар төсөөлчихгүй шүү дээ. За яг 7 хоногт нэг 1000 крон үрдэг гэж бодъё. Багадаа нэг 200 крон хийгээл те. 7 хоногт яг нэг 5 удаа тоглолоо гэхэд 1000 кроноор тоглоё гэж боддог. 10 өдөр тоглоход 100000 крон байхгүй будаа. 20 өдөр гэдэг чинь бараг за нэг сар тоглоход нэг сарын цалин бүр зүгээр байхгүй бол. 4 сая төгрөгийг нэг сар тоглоход байхгүй бол. Тэр бол ерөөсөө өөрхөн шүү дээ. Хэдхэн минутын дотор байхгүй бол тэр мөнгө. За тэгээд нэг хүмүүсийг буцаагаад татдаг юм нэг ганц хоёр нь болоод нэг ганц хоёр овоо хэдэн төгрөг хождөг юм шиг байгаа. За тэгэнгүүтэл тэгээд нөгөөд айн хождгийн мэд бараг ажил хийгээд яг энэ шиг сайхан юм алга гэлт дахиад тоглодог бүр донтдог аюултай донтно тэгээд тэр донтцсон хүн чинь болоо тэгээд толгойгоо татчих чадахгүй хоцсон чийсэн нөгөө мөнгө хоцсон мөнгө буцаад дахиж хийгээд түүнээс хэд дахин нуглаад мөнгө алддаг. Жилд та 36 удаа зүгээр 100000 кроноор тоглосон байлаа гэхэд 360000 крон зүгээр байхгүй болно. За 5 жилд бол сая 800 төгрөгөөр та кроноор тоглосон байх гэсэн. Энэ бол Монгол мөнгөөр бол 300 сая төгрөг гэж байгаа шүү дээ. Яа, тэгэхээр одоо эн чинь автомат тоглодог улсууд чинь ерөөсөө нөгөө хийсэн мөнгө олж авах гээд тэгээд л ерөөсөө хавь ойрны орчны хүмүүсээс мөнгө зээлдэл ингээд хожихлаараа буцаагаад өгчнө гэд авдаг боловч яг хожихлаараа буцаагаад тэр хоцсон мөнгө найдвартай буцаагаад л хийдэг. Бичигдээгүй хууль. Тэгээд өрөөч өгдөггүй, нэр хүнд буурч будаа, заар гэрн буурч будаа, хүүхд нь гуталгүй, хувцгүй Монгол явах болдог байхгүй, ажиллаа тасна сүулдэ ядаргаанд орно мэдээж хэрэгжтэй. Шүнжин автомат тоглоомны газар тоглосон хүн яаж маргааш нь бүтээлтэй ажил хийх юм бэ? Хөдөлмөр хийх юм бэ? За тэр ганц автомат тоглоомч биш одоо онлайн тоглоом бас байна. Гар утсаараа тоглоом тоглож байна. Энд одоо хэдүүлээ ерөөсө зүгээр л картана татмар байна хүүхдүүд минь юмсан. Ажил амьдралаа дээшлүүлэх гэж чехэд очичоод ийм их хэмжээний мөнгө чи зүгээр сарын одоо юу гэж байгаа би жил нэгэн жилийн хугацаанд чи товт ингээд автомат тоглосон бол ингээд 360,000 цаас гэдэг чи юу лээ би түрүү 360,000 крон зүгээр л өлхөн хэдхэн минутын дотор байхгүй бол. Тэгэхээр бүр одоо амьдралаа сайжруулах гэсэн шүү. Уулам дампуурна гэсэн. Уулам дампуураад нэр хүндээ унгаад тэгээд Монгол хөөгдөөд ажилчгүй, монголч мөнгөгүй, Монголдо өчнөө өөр хийчихэж явсан байвал за тэгээд тэрийгэж дарсан юм байхгүй. За тэгээд энэ тоглоомноос ариг пямнаас болоод ингээд ихнэр хүүхдүүд салах асуудал зөндөө гардаг.
амиач эгүүдэх асуудал гарч ил байсан. Эмгэнэлтэй маш их сонсогдож байсан. Автомат тогломноос болж. Тэгэхээр энээс бол ерөөсөө бүр номер 1 салах хэрэгтэй шүү. Энэ бол ерөөс зүгээр л аюултай зүгээр таргун тахал гэсэн үг шүү. Яг үүндээ бол. Хүнийг бол ерөөсөө аюу айхтар донтуулдаг чинь тоглоом шүү. Аюултай. Тэрнээс бол маш хол байгаарай гэдгийг зөвлөхөр. За ингээд пяв ямар их байн пяв руу гүгээд нөхдүүд бас байна. За энэ дэр чи зүгээр өөрийнхөө уудаг пяваар зүгээр дундчаар тооцоо гаргаад үзээрэй. Таныг тавдаг улсууд өөрөө тооцоогоо гаргаад үзээрэй. Хэдэн төгрөг чи хэрвээ тамхинаас гарчих юм бол энэ айл гэрдээ гэр бүлдээ хэдэн төгрөг хэмнэхээр байна бодож үзээрэй. Пявыг хуулаа таних их татлаа гэж чи мундаг хүн болчихгүй шүү дээ. Улам л санаа оюун бодол чи улам л тэнийг болохоос биш чи сайн хүн болох чадахгүй шүү дээ. Гэр бүлдээ нэмэр болж чадахгүй. Их нэрээ уурлуулна, авгаа хүүхдээ асуудалд оруулна. Санхүүгийн байдал чинь ганхан ерөөсөө бүр. За тэгээд дээр нь тоглоом бол за тэгээд хэрэг алга. Тэр шиг хэрэггүй байхгүй. За дараагийн асуудал. Хүн ерөөсөө өртөө байсан ч гэсэн хадгаламж үүсгэж сурах хэрэгтэй. За энэ бол ерөөсөө одоо бид сүүлийн үеийн тэр за мөрөн бол ерөөсөө угаасаа бид тэр 5 дансны системийг бол мөрөнгөөс би өөр айгуу сайн сурч байсан. Одоо ч гэсэн мөрөнгийн ярилцлага бид подкастуудыг маш их сонсдог. Сүүлийн үед Голомт банкны захирал байсан одоо мандлын бас подкастуудыг маш их сонсож байна. Мандал корпорацийн тэт бондын тухай маш их мэдж авч байна. Тэгээд ерөнхийдөө бол ер нь хүн бол ерөөсөө би өртөө юм чинь өрөө дарчаад амьдралаа сайжруулъя гэдэг бол хамгийн буруу хандлага байдаг юм байна л гэдгийг ойлгосон. Тэгэхээр та өнөөдөр өртөө байсан ч гэсэн, та өнөөдөр банкны зээлтэй байсан ч гэсэн, та өнөөдөр хувь хүнд өртөө байсан ч гэсэн заавал хадгаламж үсгэж эхлэв. Тэ. Экзекутортой бол өөрийн дансаар бол болохгүй л дээ. Тийм болохоор та хэд маань экзекутортой шүүхийн шийдвэр гүйцэтгэлтэй чехэд тийм улсууд байх юм бол Монголдо хаан банк данс нэгээд хугацаатай хадгаламж нээгэр. Тэр чинь бол хин ч урахгүй шүү. Чехэд данс нэх юм бол чи болохгүй. Тэр чинь зур ховс ороод л угаасаа ойлгомжтой. За тэгэхээр хадгалж сурна гэдэг чинь чи санхүүгийн сахилгаатай хамгийн ихний алхмыг хийнэ гэсэн үг шүү минь. Тэрнээс бити агаараа. Бити өөрийгөө доош нь хий. Би чаднаа л гэж зүтгэж шүү ер нь. Хүн чадна. За би өртөө юм чинь. За угаасаа л энэ чехэд байгаа монголчууд аяг хүртээ байдаг юм байна. Угаасаа энэ чехэд байгаа монголчууд иймэрхүү л амьдардаг юм байна. Угаасаа эдгээр чинь монгол буцдаггүй юм байна. Хизээ явхаач тодорхой мэддэггүй юм байна. Хизээ буцхаа мэдгүй улсууд чинь за тэгээд бие биенээс баахан зээл авч ингэж амьдардаг юм байна. За тэгээд нэг хэрцэн гурил нэг ганц хоёр буудсараа л ингээл болоод идэг юм байна. Ингээл нэг өнөө мархан шиг аргацаасан ийм амьдрал чинь өнөөдөр жоохон том бодож, том сэтгэж, сэтгэлгээнд жоохон том далайцтайхан хөдлөөч гэдгийг л чинь тавьдаг зөвлөд байгаа шүү. Хайрцагдмал байдлаасаа хүн хизээч гарч чадахгүй шүү. Чи өөрөө л тэр хайрцагт эвдэд задлж ингэж гарахгүй болвол чиний тарих оюун чинь юм бодохгүй байх тусмаа улам жижигхэн болоо чиний тарих. Юм бодох тусам томоор сэтгэх тусам тарих чинь томоор ажиллаж эхэлнэ. Томоор ажиллаад ирэхлээр чинь нөгөө урд чинь байгаа өчнөө олон бэрхшээлүүд чинь нэг мэтгэд чиний том бодсон юм руу чинь ингээд бага ухаар дээш агсаар байгаад амжилтанд хүрэх боломжтой болдог. Тинээс шууд ингээд летер явж байгаа юм шиг амжилтанд хүрэх гэж угаасаа байхгүй. Амжилт гэдэг чинь ерөөсөө ингээд зигзаг ерөөсөө уналттай өсөлттэй явж идэж байгаа. Тийм учраас та нар хадгаламж гэдгээс битээ хуримтлал гэдгээс битээ аагаарай. Зүгээр л өргөө юм шиг хадгаламж нээгэрэ гэдгийг л зөвлөх гэдэг юм чинь. Хийж үзчихээж л амжилт бүрэн шүү дээ. Тэрнээс биш чи за дандаа нэг болж бүтэхгүй тэнгэрийн юм ярихын уучлаараа үгүй шүү дээ. Би чи өөрийнхөө амьдрал дээр үзэж байгаа хүн байхгүй бүр. Болтгол юм билээ шүү. Би чи хан мөргөөд уйлж унжаад би за ястан нэрээ ёо чехэд ирчээд би юугаа хийгээд ацаа хийгээд ястаа энд ингээд байж байгаа юм бэ. Би өнөөдөр яагаад Вьетнамд өнөөдөр зах зээл рүү ингээд орчихсон байхад яагаад монголчууд дандаа ингээд нэг цалингаа хооронд ингээд нэг тулг тойрсон ингээд ховж яриад
цалингаас цалингийн хооронд тэгэл олигтой цалин авсан юм байхгүй ингээл амьдрах ёстой юм бэ гэж бодож ирсэн юм шүү дээ надад бол. Бөө стресс шүү дээ. Угаасаа ойлгомжтой юм аа. Яг үнэ. Тэгэхэд л би яг ойлгож байсан. Би нэгдүгээр би юу ч мэдэхгүйгээ би тэр үед ойлгож байсан. Тэнгисийг хагаал за би ерөөсөө заавал суралцах хэрэгтэй юм байна. Надад заавал коуч, тренер хэрэгтэй юм байна. Би заавал санхүүгийн тухай боловсролоо мэдээлжүүлэхгүй хэзээ ч мөнгөтэй болох юм байна гэдгийг би ойлгож авсан байна. Хүрээлэл их сайтай хүрээлэлтэй байсан да би одоо хүртэл бурхан тэнгэрт талархаж явдаг байхгүй. Яг ижилхэн нүдэ бооцсон харанхуй дандаа нэг болж бүтэхгүй юм ярьсан юмнуудтай чи хөтлөлдөж яваад байвал уучлаарай тэдэртэйгээ адилхан л амьдрна. Дэвшлэхгүй. Тэд нар чи чамайг жоохон дэшээ явуулах чинь доош нь татаад байна. Угаасаа ойлгомжтой. Тамийн байгаа. Яг тамийн дагааны үлгэр чи яг үнэн шүү дээ. Тийм учраас чи өөрөө өөрийгөө дайчлаад шал өөрөөр амьдрах гээд үзвэл амьдрал ерөөсөө агуу баялаг үнэхээр сайхан. Яг тэгж явуулж явах би заавал яста дэлхийг тойрсон юмтай болно. Би заавал аялна би аялах маш их аялах юм. Яагаад би хоббигоор өнөөдөр амьдарч чадахгүй байна гэж бодож тэгжээж би дэлхийг тойрсон аялнаа би маш их олон орноор аялдаг хүнтэй болно гэж өөртөө бүр тангараа тавьчихсан шин. Тэгэхэд би мөнгөгүй л байсан шүү дээ. Тэгээд одоо бид хоёр ингээд тавгаа ингээд хараад би явсан орнуудынхаа тавгийг хараад би хүн мөнгөтэй болчоод аялдаг юм биш юм байна. Шууд зорилгоороо ингээд тэртээ тэргүй ингээд нэг л том зорилго тавьсан бол тэрнийхээ төлөө хүн чинь алхасаар урагшилсаар байгаа зорилгодоо хүрч чаддсан байх гэдгийг олж харж байгаа байхгүй. Тэрийг л таydдаг гэж хуваалцдаг байгаа байхгүй. Том зорилго байхгүй учраас чи өнөөдөр өнөө маргаашаал төмпөнд орсон юм аа хийгээд гуртаа хоолоо идчихэл унтаал өглөө дахиад улаан нүдтэй ажил руугаа явдаг л үсттэй. Бидний амьдрал ерөөсөө нууц биш шүү дээ. Тэр нэг хүн харахад яг л гадаад байгаа улсууд хэцүү шүү дээ. Үнэхээр амьдралд хүний эвийг олон нэг шаардлагатуудын аяыг эвийг олоод ингээл бас нэг хүн харахад нэг л доллараар евроор цалинжаад байгаа юм шиг ингэж Монголд байгаа хэдэд маань тэгжил харагддаг боловч яг цаана бидэрт ямар их төсвөр төвчээр хатуужид шаардчиж бид нар хүний нутагт амьдардаг бол нууц биш шүү дээ. За хүн бага орлогоос биш их зарлагаас хоригдл үүсгэж чаддаг. Энэ бол ерөөсөө маш үнэн үг шүү. Тий. Зарлага зөв хийж чаддаггүйгээс чи өнөөдөр мөнгөгүй байгаа гэдгээр л хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Орлого за яг уу тэгээд бага мөнгийг зөв зарцуулаад сурцсан хүн их мөнгөтэй болоход тэр мөнгийг бол зөв зарцуул сурах юм бил. Тэрнээс биш чи бага орлого авч байгаа мөртлөө орлогод авсан зарлага хийчихэд авчи чи яаж мөнгөтэй угаасаа ойлгомжтой шүү дээ тий. Тэгэхээр хэдүүлээ ерөөсө орлого багтаа ч гэсэн тэрийг айгүй зөв зарцуулаад сурчих юм бол за одоо ёстой цалингаа нэмийгээд сайн цалинтай газар ажилд орсон байхад тэр мөнгө чинь овоо ингээд нөгөө нэг цэгцтэй сахилга санхүүгийн одоо бас нэг зохицуулалттай бас хөөхөн тэр мөнгөө юм чулуу болгоод ингээд явж чадах боломжтой болчих واخгүй тий хэдүүлээ. Тий. Сар болгоно 50000 крон өнөөдөр цааш нь хийхэд жил 60000 крон штэ. Тийм багаз. За тэгэхэд 5 жилд бол эн чинь 300,000 крон болно. Тэгэхэд бид нар $100 утга 50 сая төгрөг шүү дээ. Йоо, Монгол мөнгөөр бол их мөнгө шүү. Тэгэхээр 30000 крон цааш нь хий. 30000 гэр бүлтэй даандангүй ажиллаж байгаа хүмүүс та нар 30000 юм 50000 цааш нь хийж чадахгүй байх гэвэл дахиад зарлага тав гэж л зөвлөе. Их чинь дахиад зарлага тав. Мэдээж хэрэг төлөх ёстой юмыг бол төлж л дараа. Чи хүний байранд амьдарч байгаа юм чинь байр, үнэгүй байр гэж байхгүй төл. Тог цахилгаанаа хэрэгэлсэн бол төлнө. Харин тэрэн дээр чи сайн хэмнэ бүр хэм чадахгүй бол өшөө сайн хэмнэ. 9 шидийн хэрэгтэй хэрэггүй 2 пүүзтэй байхад 3 дахь пүүзийг худалдаж авах шаардлага байна уу? Эсвэл өнөөдөр хажууд ажлын маань байр байж хахад би тэр хүн хооронд заавал нэг машин худалдаж авах шаардлага байна уу? Ямбисан машин худалдаж авчаад тэрэндээ тос бензин бараад тэгэл нэг ийш тийшээ давхаад свэлзэдлэх хүн харахад нэг л машинтай хүн. Ерөнхийдөө бол нөгөө нэг Роберт Кийосакигийн дахиад нэг жишээ аваад ирээ. Та нар зээл хэрвээ авахаар бол үнэндээ тэр зээл чинь чиний тэр зээлээ авсан зээл чинь өөрөө зээлээ төлж чадахгүй бол тэр зээлийг авах шаардлага байхгүй. Дандаа карманаас мөнгө гаргадаг тийм юм та зээл аваад яах юм? Тэр машин чинь чамд харин буцаагаад чамд мөнгө өгдөг. Жишээлбэл нэг бизнестэй ашигладаг, нэг мах зархад ашигладаг ч юм уу, эсвэл нэг тээвэр хийдэг, карго зөөдөг ч юм уу. Одоо тийм юмд байх юм бол харин бүр эсэргээр те новбак тэр машиныг өшөө сайн бүр болгоод тэр машиндаа өшөө сайн хөрөнгө оруулалт хийгээд
ясны чулуу шиг машин болгож найдвартай тээврээ хийшдэг тийм биз дээ. Тэрнээс их зүгээр нэг машин байшингийн гадаа зүгээр нэг тоос дараад тэгээд хаяа нэг ийш тийш явахлаа заавал нэг юм нэвдэрчээдэг эсвэл нэг баахан бензин айгүй хийдэг тийм машин тэгээд баахан даатгал төлөөд ингэж явах тийм машин болов шууд устгалд оруулах. Шууд устгалд оруулах хэрэгтэй шүү дээ. Тийм юм ерөөсө хүний нэг оёлтой бүтэн жил нэг 3-4 удаа унахын төлөө тийм машин хадгалах шаардлага байгаа юм уу? Шал дэмий даатгал төлдөг үстэй та нар. Гэх мэтлийн юм дээр хэдүүлээ бас жоохон фокуслоод тийм ээ хэрэггүй юм а чи ашиглахгүй байгаа юм зарах хэрэгтэй. Эсвэл нэг одоо нэг том зурагт ингээ хүн харахад аюултай гоё зурагт худалдаад авцсан дээ. Тэгсэн мөртлөө 25 квадрат метрийн орон сууцтай мөртлөө айхтар том пансионыг худалдаад авцсан. За нүдний хараагаа томруулаад жижиг том болгоод нөгөө нэг хорт туяа нөгөө хүүхдүүдийн хордуулаад өөрөө ч тэрэндээ хордоод нэг айхтар үнэтэй зурагт хүн харахад амар баян тасаг айл шиг хараг. Хүн таалагдах гэж амьдрах шаардлагагүй шүү. Үгүй тийм хүн таалагдах гэж амьдрах юусэн шаардлага байхгүй. Харин чиний авсан үнэтэй утас, үнэтэй машин, үнэтэй одоо тэр зурагт чинь юм уу эсвэл ноутбук чинь чамд үнэхээр мөнгө өгдөг, чамд ашигтай болвол чи тэрэндээ үнэтэй чамааг бодлож авах нь зөв л байхгүй яахахгүй тий. Хэрэггүй юм аваад нэг үнэтэй юм аваад тэрийгээ тэгээд түрээсээ байр за тэгээд нөгөө ажилласаа халагчвал нөгөөдхөө үүрэл одоо өөр хот руу зөөгөөд тэгээ хулаад нэгд авсан буцаага зарах гэхээр үнэ барихгүй одоо тийм алдагдал санхүүгийн алдагдал маш их ордог байхгүй. Орж байгаа л харагддаг яхахгүй. Тийм ээ. За тэгэхээр хадгаламжуулаад ерөөсөө хэдүүлээ орлогоосоо биш ээ. Хамгийн гол нь хэдүүлээ зарлага дээр маш их фокуслаж, зарлагаа маш их зөв тооцоолж ингэж явуул яасан бэ гэсэн мессеж гэж нөгөөд байна л да. Тэг зарлага айгүй дэндүү үрлэгэн байна. Дэндүү үрлэгэн байгаа учраас ерөөсөө нэг тийм сүлжээ одоо бүр нөгөө нэг өрийн сүлжээ бүр үүссэн биш үү одоо нэг аалсан шүлс шиг. Тэрнээс аваад тэрэн дүг нөгөөх нь тэрнээс аваад тэрэн дүг нь ингээл нэг тиймэрхүү тийм амьдрал бол бас та нар залуу устд бол байж болохгүй л дээ. Энийг үргэлжлүүлж ямар ч үсэн болохгүй гэсэн үг. Яс тооцоолаа, цалингаавлаа, ажилдаа яс явлаа хинч хал балгүй нэг сайхан амьдралтай хөгдөд бас байж яс өөрийгөө ингээд цэвэрхэн аваа явчихдаг. Ямар ч өрөнд ордоггүй, банк руу гүйдэггүй байх шаардлагатай. Банкны үлгэрт ерөөсөө итгэх ерөөсөө хэрэггүй. Даа ялангуяа өндөр хүйттэй банк бол ерөөсөө бүр хэрэггүй. Үнийг зүгээр л чи насаараа банкны зүгээр хүүтэл зуралтна гэсэн үг. Чи өөрийнхөө хүүг бодох чадваргүй амьдрна гэсэн үг. Тэгээ нэг за нэг 200-300 мянган гаруйны зээл авчлаа тэрийгээ чи юу тэргэлж байгаа юм гэдэг бол маш сайн бодох хэрэгтэй үстэй. Тэгэхээр чинь л тэдэг зээл аваад хоёлаа тэрийг аваад ингээд тэгчи ингэчигээл нэг харахад эргээд харахад нөгөө мөнгөд юунд яг хэрэгцээтэй юмд зүгээр эсвэл нэг өөр дараал тэгэл дууссан байдаг. Энэ дэр нэг юм алтан дүрэн байдгийн билээ шүү дээ санхүүгийн. Өрийг өрөөр дардаггүй. Энийг болоод ерөөсөө бүр хам дээр бичиж наачих хэрэгтэй та нар. Өрийг өрөөр дарна гэсэн. Урд хармаагаар цай тармаагаар нөхнөө л гэдэг манай Монголын зүрх зүсүү шүү. Тийм юм хизээч хийж болохгүй. Тийм бол та нар хизээс тэр өр зээлээс гарч чадахгүй шүү. Өөрийгөө хуураад жоохгүй бадан хийгээд ингээд бити явал да. Маш гоё чадвартай санхүүгийн сахилга баттай гэр бүлийн эмэгтэй нь одоо эрэгтэй нь мөнгөө сайн барьж байгаа бол эрэгтэйдээ барил эмэгтэй сайн барьж байгаа нь эмэгтэй нь барих заавал зарлага орлогоо хоёулаа нийлүүлээд за энийг энэ мөнгийг би хоёулаа яаж зарцуулах вэ гэдэг гэр бүлээр хоёулаа аюул сайн ярих хэрэгтэй байна. Үнэхээр хоёулаа энэ машин өнөөдөр худалдаж авах шаардлага байна уу? Даа ялангуяа том хөрөнгө оруулалтын дээр бүр заавал бодох хэрэгтэй, ярилцах хэрэгтэй. Үнэхээр энэ машин битрээс хэрэгтэй юу? Зүгээр мескэд аппарат зөндөө байж чи онгоц байна, троллейбус байна, вагон байна, хямдхан. Хамаагүй хямдхан нэг удаа ганц удаа аялал явчихад нэг аялаар аваа явж байгаа хүмүүс ч өөрсдөө машинаараа жишээлбэл аваа явчих жишээтэй. Гэх мэтлэн зүгээр их чинь жишээ авчихна л да. Гэх мэтлэн тийм тооцооны юмнуудыг та хэд маань хийдгүүгээсээ болоод өнөөдөр 2-3 жил магадгүй 5 жил болчоод өнөөдөр Монгол ямар ч дансандаа мөнгөгүй ирээд за эсвэл нэг 2000-3000 евротой ирснийг аягүй мөнгөтэй ирчлэгсэн ч уучлаарай Монгол тийч нь бол дороо л дуусна ш. Байхгүй бол. Өнөөдөр Монголд 10-20 сая төгрөг юу ч биш. Дуусна дороо л дуусна. Сар нэмэгдэхэд сар дуусна. Нэг сард аягүй дуусна ш. Тийч хоримтлал биш шүү. Тэгэхээр л өшөө их сайн хураах, өшөө их сайн хоримтлуулах болох шаардлагатай болно ш.
Монгол буцъя гэдгээ бас жоохон тодорхойлох хэрэгтэй. Чиш булчирхаач чехэд одоо өчнөө жил болчоод за тэг хаашаа жоохоо мэдхгүй ингээд Монгол руу буцмаар байдаг. Мөнгө байдгүй, нэр төр байдгүй. За очиод чи ийм олон жил чехэд байсан чинь одоо мөнгө төрөхтэй үсттэй гэдэг ингээд асуулт байхгүй. За тэгэл очиод түрээсийн байранд орох юм бол бүр онгоо цааш үсттэй юм. Тэрэнд ороод бас нэг нэрлэхүү байх жоохон 5 төгрөг бас хийцэн бас нэг зохимжээний хашаа байшин худалдаад авцсан ядаж тий нэг айл хорогдохгүй болчих хэмжээний байх хэрэгтэй шүү дээ. Айлын байр түрээслэхгүй байх хэмжээний болцоод буцах бид нар хүний нутагт байгаа юм чинь буцна гэж л тооцоолох ёстой байх гэж бодож шүү. Тиймээс ч та Европод нэх байр худалдаж авчаал тэндээ тэгэл мөнгөний байна гэвэл уучлаарай бас л асуудал шүү. Үнэндээ асуудал шүү. Хуучин үнэхээр цаг сайхан байхад очсон хүмүүс өнөөдөр байр сураа олцсон, хэл усаа мэдсэн, хуйлаа мэдсэн ийм хүмүүс бол наад захын одоо Европын одоо хэцүү байдлыг бол даваад явах чадвартай болцсон байгаа шүү. Яг үнэндээ хүүхдүүд маань. Сүүлд очиж байгаа хүүхдүүд бол та нар бол бэлэн биш байгаа шүү гэдгийг яг үннээсээ хэлье. Тий. Хууччлыг дуурайгаал салбагнаа байвал та нарын тэдний хэмжээнд тэр ухаан бол байхгүй байгаа шүү. Бэлэн биш байгаа шүү гэдгийг л би хэлэх гэдэг. Тийм ээ. Эрсдэл даах чадвар хүн хадгалаад одоо мөнгө хадгалаад сурч юм бол эрсдэл даах чадвараа одоо улам нэмэгдүүлээд тий ингээд явдаг. Мөнгө төрөх чинь ингээд өсөөд ирэхлээр чинь урам зориг ордог. Тийм ээ. Тэгээд мөнгө төрөхтэй ингээд дансанд байхад нэг нүүр бардам нэг ийш тийшээ явхад ч одоо асуудалгүй байх хэцүү байгаа байхгүй юу? За Чехийн их чинь бол өөрийнхөө нөгөө нэг мөнгө байсан үеэ бол би айгүйх боддог байхгүй. Тэгсэн чинь юун дээр алдчихсан гэхлээр би ерөөсө мөнгө төгрөг орлого олоод надад сарын жилийн хитийн гэсэн ямар ч нөгөө нэг орлого зарлахын юм төлөв байгаагүй байсан юм. Тэрэн дээр би бас айгүйх алдчихсан байсан. Тэгэхээр энэ төлөвөө бас айгүйх хэрэгтэй юм бэл. Айгүйх хэрэгтэй. Сарда за би 5,000 хийн. Жилдээ энэ маань 60,000 болно. За хиттэй бол ер нь явандаа 3-аас дээш жилдээ бол миний мөнгө 180,000 грам болно гэж ингэж тооцоолж ингэж цаасан дээр бүх юмыг бол ингээд цаасан дээр бичиж тооцоо гаргаж ингэж л явах сурах нь хэцүүтэй бил шүү. Тий. Ингэж л сурах хэрэгтэй. Тэгэхгүй бол цахилгаан батгүй л байгаад байвал та нарын мөнгө өсөхгүй. Мөнгө чинь айгүй цэгцэг айгүй мөнгө гэдэг чинь айгүй цэгцтэй байхыг айгүй дуртай. Чимээгүй байхыг бас их дуртай гэж. Тий. Тэр ятгаа бүр тийг заадаг шүү дээ. Одоо мөнгө хурааж байгаагаа баг аав ээж одоо өөр хүүхдтэйш ах дүүдэртэй хэлэх шаардлагагүй. Тий. Айгу чимээгүй байдал дуртай, цэгцтэй байдалтай айгу дуртай гэж байгаа мөнгө. Тэгвэл улам их өсдөг. За тэгээ хамгийн гол нь тэр нэг мөнгөө ингээд хураагаад ирлэнгүүт ерөөсөө хамгийн гол нь яадгүй гэхэлэр ямар ч асуудал болон за нэг төрсөн өдөр боллоо гэж нөгөө хадгалсан мөнгнөөс аваад ингээд цацаад байвал уучлаарай тэр мөнгө чинь чиний хадгаламж биш болно шүү. Тэр чи зүгээр бясны үүчид зүгээр ердийн дансанда байж исэн тэрэнд орвол. Тэрэнд орвол миний гоё зөвлөдөг ерөөсөө хоримтлын данс, хадгаламжийн данс гэдээ би яриад байгаа шүү дээ тий. Тэрнээс ер нь аялын данс гэж би бол өөртөө тусна бас хийж ирсэн. Одоо тэг бизнес данс маань тусдаа ингээд үндсэндээ нэг 4 данстай ингээд явж хахад болох юм бол за яг заавал 5 гэх шаардлагагүй билээ. Мөнгө чинь холилдод ирэхлээрээ л сахилгаа тавхан алддаг шүү. Тий. Бүх мөнгө орлогоо бүх нэг дансан тэгээ одоо би дандаагүй явж байгаа хүүхдүүд дандаа зөвлөдөг. Эхнэрийн данс тусдаа, нөхрийн данс тусдаа байгаарэ. Ялангуяа хүүхдэд татгах гэж байгаа улсууд хоёр данстай байхад айгүй ашигтай шүү. Та нар тэгээд мөнгө төгрөгөө цэгцтэй цааш нь аваад явах. Анханасаа дансаа хасах руугаа оруулахгүй. Анханасаа гоё цэгцтэй ингээд тэр дансаа авч явж байгаарэ. Рафисан банкн данс нэвлэх зүгээр юм байлээ шүү. Гэх мэтлэн ийм зөвлөгөөнүүд бас өгөөд л байгаа л да. Тий. Тэгэхгүй бол шууд ороод хуугаар нь нөгөө авсан цалин, буусан цалингаа бүгдийг хамж аваад нөгөө данс хурамжныхаа мөнгийг төлөхгүй ингээд дахлаар л данс чинь хасах руугаа орчдөг. Тэгээд дараа нь ямарваа нэг зээл авах, ямарваа нэг байр орон сууц авах гэхлээр нөгөө данс чинь энэ хүн чинь аюу сахилга батгүй юм байна гэж харагддаг. Данс хөтөлөлтөд шууд нойл харагддаг. Тийм байхгүй байх хэрэгтэй байхгүй. За тэгээд дээр нь нэмч хэлгээд чинь одоо замгуул их юм ярьчлаа. Дээр нь яг нэмч хэлгээд яан зүрийн одоо би түрүү ярьлаа шүү дээ. Ийм гоё ингэсэг маш их гоё юм, гоё юмнууд нүд хуурсан маш их юм одоо байна.
худалдаа одоо улам хөгжсөн Солонгос, Япон, Монгол ял Монголоос үл зөндөө юм ээж зарж ерөнхийдөө хүүхдүүд маань та нар эрүүл мэндтэй хөрөнгө оруулалт хийгээгүй ээжээж энэ дээр 1000 одоо Шанелийн тос түрхээд 1000 гой үнэртэй ус цацаад ингээд гой үнэртэй явхад бол та ходоод гизч өвчтэй байгаа цагт таны нүүрх өстой гой болохгүй. Тийм болохоор мөнгө төгрөгөө зарцуулахдаа хүртэл эхлээд эд эрэхтэн дотроо эрүүл болгож тэгжээж нүүр амаа гой чихтэй байх, гой үнэртэй ус хэрэглэх юм одоо тийм юм энэ дээрээ бас анхаарах бас их зүгээр идэг юм байлээ. Дээр нь бас гадуур хоол идэхээс маш их сайн татгалзах хэрэгтэй. Чек ч гэсэн адилхан, Монгол ч гэсэн адилхан Ганц рестораны хоолнууд бол гэрийн хоолыг яаж гүйцэх вэ мэдээж яриг. Хүн харахад зүгээр нүдэнд харагдахад маш гоё хийдэг тэд нар. Яг үндэ бол цаанаа яаж ямар тосоор яаж шарж байгааг нь бид нар харагддаггүй. Тийм учраас гэрийн хоолоо илүү эрхэмлж одоо ингэж нүнчгтэй байдаг. Нэгдүгээр гэрийн хоол, хоёрт маш хямд тусдаг. Тий санхүүг одоо маш хүнд байгаа үр зээл маш ихтэй байгаа улсад бол гадуур хооллох бол бүр ч хэрэггүй. За тэр бургер, Макдоналдсын одоо KFC-гийн одоо тэр хоолнуудаас бол бүр хүүхдүүдээ бол хол байлгах хэрэгтэй гэж байгаа. Маш их одоо шавсан хуурсан юм маш их хүүхдэд тэр бол ерөөсө бүр хэрэггүй гэж зөвлөдөг. За тэгээд янз бүрийн рекламнууд байна тий. Чи туршилтын туулаа биш үсттэй. Тийм учраас ходоод руугаа орж байгаа юм тэр болгоно ингээл туршиж үзээл тий. Яа энэ нэрээ гоё юм бэ. Нэрээ онцгой юм байна гэл ингээл туршаад ингээд яваад байвал мөнгө ч л цаашаа зарцгаж байгаа гэсэн үг шүү дээ. Мөнгөө л үрээд байна гэсэн үг чинь. Тийм үү? За тэгээ янз бүрийн брендийн хувцснууд айгүйх татагдаж байгаа. Одоо тэр брендийг л өмсөхгүй бол хүн биш юм шиг ингэж яддаг цаг одоо бол өнгөрсөн шүү дээ. Ер нь бол тий хүн бол цэвэрхэн, өөртөө зөгцсөн, өөртөө маш эвтэйхэн гоё хувцас өмсөхөөс заавал одоо тэр нэг логотой юм өмсөж явах тэр нэг тийм цаг бол одоо бас л биш л байгаа шүү дээ тий. Чадвартай л гэж байна. Тэгтээ логогууд чанартай хувцас бол зөндөл байна шүү дээ бас. Тийм ээ. За тийм. За энэ дэр одоо нэмж хэлэхэд хуруу хумсаа одоо жишээлбэл янз бүрийн ажил хийж байгаа хүмүүс бол хиймэл хумс эдэр хийгээл өчнөө мөнгө төгрөгөө өрөөд байх бол бас их шаардлагагүй мó гэж ингэж харагдаад байгаа. Их ч нь бол маш их одоо нэг оффист бас сууж исэн болохоор хиймэл хумсанд бол би тооцоолж жаад одоо бол 400 короноор хиймэл хумс тэгээ сар болгон 400 корон зөвхөн хиймэл хумсанд одоо хийдэг байлаа шүү дээ. Одоо их ч нь бол тэгж хийлэгдэг бас. Тэгээд бүтэн жилээр ингээд бодоход чинь 6000 7000 корон зөвхөн хумсанд зарцуулсан байх жишээтэй. Тэр нь тэгээд Монгол мөнгөөр бодсон чи бичлэлд 1 сая төгрөг зөвхөн одоо гой хумстай байхын төлөө зарцуулсан байх шүү дээ. Тэрэнд орвол тэр 1 сая төгрөгээ би арай өөр юм зарцуулж байсан бол хумстай хумсгүй хүн чинь илүү гоё, илүү одоо байгальд одоо илүү цэвэр цэмцгэр харагдах бас боломжтой. Тийм ээ. Даа ялангуяа одоо тэр урт хумсны асуудал одоо бас эрүүл мэндэд маш их хортойг одоо бид нар мэдэж авсан шүү дээ. Тийм ээ. Энд чинь агаар орж явах юм чи бид нар ингээл таглаа хайчдаг. Ядаж 1 сар эдэр амрааж эдэр мэддэггүй юм байна. Тийм. Тэгээд сүүлд би нэг хүүхнүүдийн маань нэг эмэгтэй хүнийг айгуу тийм үн цэнгүй харагдуулдаг юм айгуу хэмэл хурс байдаг гэж ярьдаас хойш би нэг сүжиггүй болсон шүү дээ. Гэтэ явахтай хүмүүс бас гоё хүмүүстэй байхыг хүсдэг л. Гэтэ айхтар их олон юм шитгэл битгий бол ёстой онцгүй харагддаг л да. За тэрийг болоод яг таад маань өөрөөсөө мэднэ. Тэр бол яг чинь өөрийнхөө л бодыг зөвөр хуваалцаж байгаа шүү дээ таадтай тийм ээ. Тэгэхээр одоо бол хиймэл хумс бол бүр 500-аас 600 хорон болцсон байлаа шүү дээ. Тэгэхээр эн чинь бол 7200 заавар 600-аар бодох юм бол тий Вьетнамд бол 600-аар хийж л шүү дээ. Вьетнамын хумсны газар очиход тэгэхэд бас л сая гаруй төгрөгийн одоо энэ зарлага гаргаж шээ. За тэрийг бол та нар хийлгэнэ байна өөрсдөө мэднэс ерөнхийдөө бол бас л их мөнгөний дайсан юм билээ шүү. Сар болго ядж байхад энэ чи хийдэг байхгүй юу. Тэгэхээр тэр 400 ингээ хадгалуул бидэрт бас амар гоё бас хөрхөн хадгаламж үүсэх бас юм боломжийн бас мөнгө гараад ирэх юм байна гэж ингэж харагдаж байгаа. Тий. За үндсэндээ бол би 10 жилийн хугацаанд би бол энэ хумсыг бол амар удаан хэлсэн байгаа байхгүй. Тэгэхэд 10 жилийн хугацаанд миний зарцуулсан зөвхөн хумсанд 8 сая төгрөг зарцуулсан байна л гэж нэг тооцоо гарчил байлиг гэх мэтлэг тий. Тэгээ энэ бол 8 сая төгрөг бол Монгол бол нэг хүний 8 сая төгрөг чинь нэг хүний 8 сарын бараг бутлаа хэлсэн жилийн цалин шүү дээ.
Тэгэхээр тийм амар тасгалцсан л байгаа байхгүй. Заавал гоё хүмүүстэй хүн гаргах гал. Гоё харагдах гал. За тэгээд хамгийн сүүлд яг зөвлөхөд ерөнхийдөө энэ бондыг бас би бас сүүлийн үед их зүйтэй юм байна гэж хараад байгаа. Тэгвэл ерөнхийдөө улсын Монголын тухай ярьж байна л да. Алтны данс бол Монголд нэх байхгүй юм байна. Хувь хүн яаж байгаа бэлээ тэр хувь хүндээ бол нэг найдах шаардлагагүй байх. Бонд бол харин улсынх компани гэж хоёр янз байгаа юм л. Тэгэхээр та хэд маань улсынхт нь бас нэг яг улсынх нь хүү багтай боловч тий найдвартай компаниг болохоор яг хувь компаниг болохоор хүү өндөр мөртлөө яг эрсдэл жоохон дунд зэрэг эрсдэл өгдөг гэсэн байна лээ. Гэхдээ би яг нэг улсынхт нь бас нэг үзээд алдъя гэсэн юм ач зээтэй одоо энэ хүүхдийн баяраар ч юм уу одоо тийм бас нэг бэлэг барих юм зорилготой байгаа. Тэгэхээр ийм бонд яг жил болгон бас нэг хэдэн төгрөг нэмэх одоо ийм бодлоготой байгаа. Тэгээд одоо брокертай уулзаж илүү дэлгэрэнгүй бас мэдээлэл авъя гэсэн юм бодолтой байгаа. Тэгэхээр та хэд маань бас нэг энэ бондыг судлаад тийм ээ бас ач зээтэй үр хөвгтөдтэй өөрсөндөө та хэд маань бас энийг бас бодож байхад бас илүүдгүй юм байна л гэж ингэж харагдаж байгаа. Тий. За нэг зөндөөл юм ярьлаа. Ерөнхийдөө хэдүүлээ одоо Чехэд нэгэнд одоо гадаадд очиод нэгэнд амьдралаа сайжруулах гэж нэгэндээ очсон ажил төрөл хийж байгаа бол та нар эрүүл мэндээс гадна заавал санхүүгийн тал дээр илүү боловсролтой олж одоо энэ подкастуудыг маш сайн сонсч санхүү зөвлөгөөнүүдийг маш сайн сонсч мөнгөтэйгээ харьцах одоо чадвараа сайн нэмэгдүүлээч л гэдгийг чинь та нартай зөвлөмөр байна. Тий. Та нар мөнгөтэй очих гэж зөх хэмжээний мөнгө бол өөрөөсөө угаасаа л хэрэглэн шүү дээ. Чи мөнгөтэй байж ижил хүссэн газараа аялал мөнгөтэй байж ижил одоо эрүүл байна мөнгөтэй байж ижил одоо жишээлбэл үр хөвгтэй сургууль соёл суулгана мөнгө шиг хэрэгтэй юм хаа байна. Тэгэхээр ажил хийгээл гэдэг санаа мөнгөгүй байгаад байгаа юм бол тэрийг үргэлжлүүлэх шаардлага байна уу гэдгийг бас бодох хэрэгтэй байхгүй тий. Байга газар зөв газараа байна уу? Зөв юм хийгээд байна уу? Тий. Давсандаа мөнгө орохгүй байгаа бол чи зөв газараа байгаад байгаа ч юм уу эсвэл чи өөрөө зөв хүн байна уу гэдгийг бодох хэрэгтэй байхгүй. Тий. Тэрээс дандаа бас бусдаас буруу хайгаад байвал бас их зүг асуудал бас биш. Тий. Тэгэхээр өөртөө бас шаардлага өндөр тавьж тэгээд хэдүүлээ морин жилдээ айл болгон, өрх болгон, хувь хүн болгон одоо төрөвчин ариун байж орлогын ихүүд нээгдэж байнга одоо маш их мөнгөний бороо орох болтугай гэж хэлээ да. Эцээ. За баяр та. Дараагийн лайв хүртэл баяр та.